Та нар надаа бичлэгний санаа хэлээд өгөөч. Би бичлэгний санаа олохгүй байв. Дээр зотох уу? Эсвэл дээрээр байлдах уу? Дээрээр байлдах хүн байгаа юу? Байна. Тэнд вэ? Энэ бол ширээний хөл маш хүчирхэг ба нэг чадвар нь болохоор маш хатуу. Өөрийгөө хатуужуулаад хүний хөлийг өвтгөөдөг. Бэлэр энэ хөлөө цохих юм шууд үүлнэ. Бараг л үл. Тэгэхээр зарим хүмүүс нь ойлгохгүй л дээ. Тийм болохоор бичлэгний санаагаа доор бичээрэй. Миний саная гэсэн бичлэгийг дэмжээвэл subscribe дараарай. Тэр нь хийгээрэй гэсэн утгатай шүү.